Улсын хурлдах ардчилсан намын зөвлөл өнөөдөр хурлдаж цаг үеийн зарим асуудлуудаар байр суурь илэрхийллээ. За тухайлбал Хэнтэн аймгийн 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийг явуулахгүй байх сонирхол улс төрийн хүрээлд байна гэж үзсэн үндсэн хуулийн эцэст ган тулгатай холбоотой гаргасан гомдлуудад шударга шийдвэр гаргах ёстой гэдэг шаардлага хөрвүүлэхээр болсон юм а. Энд бол ямарваа нэгэн үндсэн хуулийн зөрчлийн шалтгаан бол байхгүй. Огт шалтгаангүйгээр ган тулга гэдэг хүн өөрийнх нь чөлөөлөлтөө өгөөгүй гэж бид үзэж байгаа. Тийм учраас 42 дугаар тойргийн сонгогчдын эрх ашиг төлөөллийг хангахын тулд энэ үлдэж байгаа нэг жилийн хугацаанд энэ тойргоос нөхөн сонгуул нь явагддаг журмаараа явагддаг хуулийн дагуу төлөөллийг нь сонгох нь зүйтэй гэдэг байр суурьтай байгаагаар ардчилсан нам цэцэд сануулж илэрхийлж байгаа. Цөмөн эрүүгийн хуулийн шинжилгээр хэргийн хөнгө хэлцэх хугацааг шүүхийн шатнд давхар тооцож явдаг болсон нь томоохон хэрэгүүдийг хэрэгсэхгүй болох хуулийн цорхоо гэж тайлбарллаа. За одоо хүчин төгөлдөр үүсэж байгаа хуулийн зохицуулалтаар бол Жастин Батгуут холбодох хэрэг шүүхийн шатнд сунжирсаар хэрэгсэхгүй болох эрсдэлтэйг онцлсан юм а. Өнөөдөр яг үндэ бол энэ хөнгө хэлцэх тухай заалт нь гинтэр гүйлснээс хойш шүүхийн шийдвэр гартлах хугацааг заасан нь өөрөө ялаас мултрах боломжийг нийтэд нь олгосон. Энэ бол бодит байдал болж хувирсан. Ялангуяа би энэ дээр бүр онцлж хэлэхэд энэ авилга албан тушаалын хэрэгтэй холбоотой асуудал. Одоо стандарт банкны асуудлаар Жастин Батхуг шүүе гэхэд хөө хөлцөх хугацааг яг энэ шинэ хуулиар авч үзэх юм бол 2009 оноос гээд тооцох юм бол 2 жилийн хугацаа үлдсэн байна. Би зөвхөн энгийн жишээ хэлээ. Энэ хуулийн гажигны үндэ байна үү гэдэг ойлголт өгөх юм бол. Энэ 2 жилийн хугацаанд Жастин Батхуг гэдэг хүний хэргийг зөвхөн шүүгээр мөрдөжэн шүүжэн гэдээ барихад энэ 2 жил дуусах юм бол Жастин Батхуугийн хэрэг цагаатнаа. Зарим Монгол Ардын намын бүлгээс улсын хурлд өргөн байхад төлөвлөж байгаа итгэлийн зээл олох тухай хуулийн төслийг сонгуул төхүүлсэн популист амлалт гэж нэрлэж байна. Ямар нэгэн барьцаагүйгээр 3% хүүтэй 20 хүртэлх сая төгрөгийг иргэдэд олох гэж байгаа нь эдийн засгийг эрчимжүүлэх бас эсэргээрээ төсөв дарамт болох эрсдэлтэйг онцолж итгэлийн зээл бас халамжийн бодлого гэж үзэхээр байна гээлээ. Иймээс ч баялаг бүтээгчдийг дэмжих гэж байгаа бол зээлийн хүүг бууруулах ёстой гэдгийг сануулсан юм а.